Тэгээ эргэжтэй албан талбарын дагуу мөрдөн шалгах ажиллагаанаас оргон зайлсан энэ хүмүүсийг гадаад улсаас авчирч мөрдөн шалгах ажиллагааг хэвийн тасралтгүй үргэлжлүүлэх чиглэлээр хууль хяналтын байгууллагыг ажиллаа эрчимжүүлэх чиглэлийг өгсөн. За энэ дагуу Монгол Улсын ерөнхий сайдаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу Хуульчид дотоод хэргийн яамнаас ерөнхий прокурор, авлигатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, за цагдаагийн ерөнхий газруудад албан бичиг хургуулсан. Албан бичиг дурдсаны дагуу хариу ирсэн албан бичигт дурдсаны дагуу нийтдээ мөрдөн шалгах ажиллагаанаас оргон зайлсан 90 хүн байна. Тий. За үүнээс авлиг галамжаалын гэмтрэхт шалгагдаж байхдаа оргон зайлсан 7 хүн байна. За өнөөдөр бас 2 хүн нэмэгдэх бах. Энэ нь иргэн бадамжнаа, иргэн удаан жаргалнаар хэрэг үртгэлтийн шатанд буюу ялагдагчаар татгаас өмнө одоо гадагшаа гарч явсан байгаа. Нэг бас оргон зайлсан гэж хэлэх бас боломжгүй. Тэгэхээр авлигатай тэмцэх газрын удирдлагуудтай бас хүчтэй бид нар уулзаж ярилцсан. За энэ 2 хүний тухайд ялагдагчаар татах санаалаа өнөөдөр нийслэлийн прокурорын газарт хөргүүлж байгаа. За ялагдагчаар татах санаалыг одоо тогтоолыг баталсан тохиолдолд мөн гэрээн сургалцах ажиллагааг нэмж одоо Интерполын шугамаар болон АСАП санд одоо тэмдэглэж энэ хүмүүсийг бас нэмж гэрээн сургалцах ажиллагааг зохион байгуулна гэдгийг хэлсэн. Ингээд хэлэхээр нийтдээ 92 хүнийг одоо гэрээн сургалцуулж гадаад улсаас эргүүлэн авчрах чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулахаар болж байна. За хоёрдугаарт өнөөдөр би Улсын Ерөнхий прокурорт албан бичиг хөргүүлж байгаа. Эдгээр хүмүүс авсан тасал сэргийлэх арга хэмжээ нь өнөөдөр хэрэгжихгүй байна. Өөрөөр хэлбэл энэ хүмүүсийг хилээр гарч орохын хоригдлоод байхад ингээд гадаад улсад өөр хорон зорчоод байгаа нь өөрөө тассан сэргийлэх арга хэмжээ авсан үйлдэлээ одоо цаашид өөр хоорондоо уйлдахгүй байгаа учраас энэ чиглэлээр ямар цаашид арга хэмжээ авч болохгүй. Мөрдөгчийн саналаар манад нэг иргэд санал хургуулчихээ. Өөрөөр хэлбэл улсын бүртгэлийн байгууллагад байгаа бүртгэлтэй байгаа энэ хүмүүсийн гадаад паспортны хөдөлгөөнд хязгаарлалт тогтоох мөрдөгчийн саналаар арга хэмжээ авах ийм боломж байна гэдэг бичгийг Улсын Ерөнхий прокурорт хургуулж байгаа. Улсын Ерөнхий прокуророс эдгээр хүмүүсийн мөрдөгчийн санал ирвэл эдгээр хүмүүсийн паспортыг төгтгөлзүүлэх ийм чиглэлийн арга хэмжээг манад албан бичгээр ирүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл хууль зүйн сайд дур мэдээд, хууль дотоод хэргийн сайд дур мэдээж улсын бүртгэлийн байгууллагад одоо тухайн иргэдийн албан болон энгийн гадаад паспортын төгтгөлзүүлэх ийм чиглэл шийдвэр өгч болохгүй. Гагцгүй энийг мөрдөгчийн саналыг үндэслэж прокурорын байгууллагаас ирсэн тохиолдолд эдгээр хүмүүсийн гадаад паспортыг одоо төгтгөлзүүлэх ийм арга хэмжээг бас өнөөдөр авах гэж байна. За хоёрдугаарт Монгол улс нэг 23 улстай эрх зүйн талаар харилцан тусалсан гэдэг. Эдгээр улсуудаас эрх зүйн талаар харилцан тусалсан үзүүлээч гэдэг хүсэлтүүдээ дахин явуулах гэж байна. За дээр нь Интерполын шугамаар 90 сурвалжлагдчих байгаа хүмүүсийн Хөх болон Улаан болонтод тавигчаад одоогийн байдлаар нийтдээ 90 хүнээс 22 хүнийг нь Улаан болонтод зарлуулсан байгаа. За үлдсэн хүмүүсийг нь Хөх болонтод зарлсан байгаа. За энэ үйл ажиллагааг дахин эрчимжүүлэх чиглэлээр арга хэмжээ авна. Дээр нь манайх энэ хүмүүсийнхээ нийт энэ орон зайлсан хүмүүсийнхээ бараг 80 90 орчим хувийг аль улсад амьдраад байгааг нь ерөөхдөө мэдээлэлүүд байгаа. Эдгээр улсын хууль сахиулах байгууллагатай гадаад харилцааны шугамар хамтран ажиллах ажлуудыг бас зохион байгуулахаар төлөвлөж байна. За бусад улс орнуудын яг энэ чиглэлээр шуу ажиллагаатай адилхан одоо нааша авчирсан энэ хэд хэдэн туршлуудыг бид нар өнгөрсөн 7 өнөөдөд харилцаалцсан. За ингээд энэ туршлагын хүрээнд бас судлалын туршлагын хүрээнд хамтарч ажиллаж эдгээр хүмүүсийг авчирч мөрдөн шалгах ажиллагааг хэвийн тасралтгүй үргэлжлүүлэх, цаашид шударга шүүхэд аваачих энэ ажлуудыг
цохон байгуулахаар төлөвсөн гэдгийг хэлье. Би энэ нэрсүүдийг өгч уншиж болно. Энэ бол одоо тийм нууц биш зүйл байгаа. Одоо Монгол улсын ерөнхий сайд асан сайхан бэлэг. За би түрүүн хоёр хүний нэрийг дурдж байгаа тийм ээ. Бадамжуна, Удаан Жаргал, за Үржин Бадам гээд цагдаагийн хэлцээнд дарга байсан хүн байгаа замын үеийн. За энэ хүмүүс авлигатай тэмцэх газарт эргүү эргүүсхэн шалгагдаж байхдаа оргон зайлсан байгаа. Төмөр Бат гээд мөн Сандаг Дөржийн Төмөр Бат, Пандигийн Болор Туяа, Төмөр Сүхийн Отгон Баатар, Бат Сүрийн Мөнх Цул, Туяагийн Даниэл гихмит энэ хүмүүс мөн авлигатай тэмцэх газар шалгаж байхдаа оргон зайлсан. За Цэдэн Балын Учрал гэж хүнийг санаатай алах гэмтрэг үлдээд оргон зайлсан. Бондарцгийн Алтан Цэцэг, Александр Евгеньевич Новожилу, Лусан Норвийн Алтан Тулга, Ванчиг Доржийн Түмэн Жаргал, Үлзий Сайхны Хонгор Зул, Жамин Гарвийн Отгон Баатар, Ганзөргийн Мегмаржуу, Даваа Доржийн Буян Цэцэг, Салил Хааны Авжаат, Буян Зайгийн Билгүн, Шалин Жандоос, Батамдынгийн Баттулга, Нанзад Дөржийн Билэг Баатар, Максрын Чимэд Дөрж, Батмөнхийн Учрал, Мөнхтуягийн Жавхлан, Авирмэдийн Ганзөрг, Цэдэн Дөржийн Цэрэн Чимэд, Нямдаваагийн Сувд Эрдэн, Цог Уйрын Амархүү, Дулмаагийн Лүндэ Дөрж, Цэвлмаагийн Алтан Цэцэг, Буян Дэлгэрийн Ним Даржаа, Дэнзэнгийн Нандин Цэцэг, Дамдын Сүрэнгийн Төгс Эрдэн, Кевин Майклын Болор Эрдэн, Кабекэний Навризбек, Баатар Чулууны Хосбаатар, Дашаагийн Батшиг, Төгс Мантахын Жанцан Нуруу, Бадам Дөржийн Нимхбаатар, Цэвэл Аравжаагийн Төвшин Төгс, Дашнымын Ган Эрдэн, Базар Садын Баттулга, Дамдаарагчаагийн Мэнд Сайхан, Дамдаржаагийн Нэмдурж, Мөнх Насангийн Нямсүрэн, Ганхүүгийн Оргил, Цэрэн Амжлын Өнөр Баяр, Инхээгийн Насан Жаргал, Мягмар Чулууны Төр Болд, Даш Чамцын Жаргал, Аюушчвийн Амар Тайван, Инхбаярын Дамдын Сүрэн, за 100 Настын Мөнх Цул, Зорхтын Ануужин, Яндан Жамцын Бат Төгс, Саа Бадрахын Түмэн Үлзий, Мажиновын Марат, Гүндгмагийн Билгүн, Авдилийн Бахатбек, Шагдрын Золбоо, Цэдэнжийн Цогтбаяр, Цэрэн Дөржийн Гансүх, Отгон Баатрын Мөнх Бат, Отгон Батын Одбаяр, Доржийн Батмагна, Эрдэн Үйлгийн Манлай Хүү, Эрдэн Мөнхийн Баяр Жаргал, Даш Дэлгийн Буян Тогтох, Нэмсүрэнгийн Нэмдорж, Баян Жаргалын Инхма, Билэгтийн Тамир, Гантлагын Эрдэн Сувд, Цогтөчрийн Мөнх Эрдэн, Ганбаатарын Ган Очир, Зорхтын Мөнх Эрдэн, Содом Доржийн Цэрэн Содмын Ууган Баяр, Төвшин Төгсийн Инхцээ, Загцрынгийн Цолмон, Шин Таак гэдэг энэ хятад улсын иргэн байгаа. Санаахын Арда Крей, Немагийн Батсоёл, Ганболдын Батсая, Гончиг Сумын Шижир Тунглаг, Зифэн гэдэг бас хятад улсын иргэн байгаа. Адиа Хүүгийн Содхүү, Баадагийн Лусан Давг, Баасан Ган Чимэг, Нико Клаус гэж иргэн байна. Пин Зинхай, Чалмарс Жорж, Баталоевийн Дэба гэдэг энэ Дабэ гэдэг иргэн байна. Ясин Оркен, Сивзен Заманбек, Бацрынгийн Ламсрын, Ямбин Никифоров Антон, Содон Даржигийн Нэмдөрж, Даваагийн Лусан Жамц,
даваа дөржийн пүрв дөрж даваа сүрэнгийн базар эрхчээ нэг болчихж байгаа. Инх сайхны цолон баяр, инх төрийн инх бомб, Эрдэнэбаатарын алтан гэрэл, бигд сүрэнгийн жавдсан сүрэн, боролцоо оюун туяа, чин зөргийн ган тулга, далан бүүгийн төгөлдөр, дамдан базрын ган хөлөг, батуршигын зоригтоотор, батулгын инх бат, баярагийн отхон баяр, базар архичаагийн норчмоо, цэдэнгийн отхүү, Цэндэбаатарын мөнх бат, нэм сүрэнгийн нэм дорж, оролцтын чин дагн, отхон баярын өнөр уулд, оюун билгийн тэгш чаргал, Батбаатарын баатархүү, батчлууны заяат, баасангийн нэм сүрэн, цао пэй, пэй гэж хятад улсын иргэн байгаа. За, Сэрдомбийн мөнх батар, дашт дэндвийн инх төвшин, алтан эрдэн, борхэрт алтан эрдэн, бата гандлгүүр, Батбаатар, Баттүмрийн Ганбаатар, Амгалан Баатарын билгүүн, Ли Шулон, Хүү Лэжүүн, Жамингийн Ганбаатар, Тугчингийн Болормаа, Алтууигийн Ануужин, Пүрв Сүрэнгийн Отгон Баатар, Ли Ши Хамийн, Цагаан Хүүгийн Мөнх Өргөл, Тэгш Баярын Ариун Болд, Махбариадын Баяр Магнаа, Батардны Батуулд, Гамболдын Тайван Баяр, Нармонтхын Төвшин Төр, за Нэмжвийн Үлзий Сайхан гэсэн ийм хүмүүсийг авилга албан тушаалын болон бусад хэрэгүүд дээр ирэн сурвалжлах ийм ажлуудыг зохион байгуулж байгаа. Энэ хүмүүсийг ялангуяа энэ шуу ажиллагааны хүрээнд авилга албан тушаалын гэмтрэгт шалгагдажгаад мөрдөн шалгах ажиллагаанаас орган зайлсан хүмүүсийг авчрах бүхтлийн арга хэмжээг авч эрчимжүүлэхийг бас сая дөнгөж сая Монгол Улсын ерөнхий сайд үүрэг болголоо. Гадаад харилцааны яам, хууль зүйн дотоод хэргийн яам болон бусад төрийн байгууллагуудын дэмжлэг туслалцааг авч хуулийн хүрээнд ажиллахыг сая тэмдэглэж байна. Хэд улсуудад байгаа юм болоо? Яваад хилчний хугацаа өнгөрч байгаа юм бол? За, ер нь бол сайхан бэлэг ерөнхий сайд асны хувьд 2019 оны 12 сарын 26-ны өдөр гарсан байгаа. 26-ны өдөр буян тухай бомбар гарсан. За, хин удаан жаргал бол сая өнгөрсөн намар солонгос чиглэлд явсан байгаа. Хиний Бадамжуна гэдэг хүний хувьд бол 2018 онд цамын үд бомбар гарсан байгаа. За, тодорхой газрууд бол би жишээлбэл энэ авилга хэрэг шалгагдж байгаа саяны хүмүүсийн хувьд бол сайхан бэлэг ерхий сай тасны хувьд бол Америк нэгдсэн улсад байгаа гэдэг тэр дундаа байршил хот энэ тодорхой байд юм байлээ. За, зарим нь одоо тодорхойгүй хүмүүс байна. Төмөр хотын хувьд тодорхойгүй, Болортувэгийн хувьд тодорхойгүй, Отгон Баатарын хувьд Солонгост, Мөнхцулын хувьд Францад, Данелийн хувьд Хятад гих мэт юм одоо байгаа газруудын хувьд бол байршлууд байдаг. Тэгээд энийг бид гол нь дипломат харилцааны шугамар гадаад улс орнуудын хууль сахиулах байгууллагатай хамтран ажиллаж ийж энэ хүмүүсийг эргүүлэн ирэх ажиллагаа зохион байгуулна. Сая битүүний урд өдөр манай эргэн цагдаагийн бас холбогдох албан тушаалтнууд Европын холбоонд бас хэд хэдэн хүмүүсээс гэрчийн мэдүүлэг авах хохирчоор асуух ажлууд хийсэн. Бидэнд өмнө нь гашуун туршлага байгаа. Хурц гэдэг хүн Европын холбоонд хүний хүчээр одоо авч гарч Монголд авчирсан тоолботоогоор өөр хоригдчихсэн. Манайх бас дипломат чугмаар нэлээд асуудал үүссэн. Тэм учраас бид нар гадаад улсад мөрдөн шалгах ажиллагааг явуулахад зөвхөн элчин сайдын яамны байранд одоо тэр хүмүүсийг асууж тодруулах ийм л ажиллагаанууд явуулна. Ялагдчихаар татсан тогтоолыг танилцуулах төдий хүрээнд л ажиллагаа явуулна. Тэрнээс үүш бид нар өөрсдөө одоо дайчлан баривчлах энэ ажиллагааг зохион байгуулах ямар ч хууль эрхсэн боломжгүй. За, эрхцүүн талаар харилцан туслах гэрээтэй улс орнуудад тэдгээр улсуудын хууль сахиулагчдаар дамжуулж эдгээр ажиллагаануудыг хийх боломжтой байгаа. За, энэ хүрээнд тодорхой ажлын төлөвлөгөөнүүдийг мөрдөн шалгах байгууллагуудаар
гараад явж гяна гэдэг та бүхэнд хэлээ. Тэр болгон дээр цаад улсын байгууллагууд нь ер нь хэрэг үзсэн байт юм бол шувуу ажиллагаа хэрэгжүүлэхээр яг энэ ажил хэр урагштай явах юм. Тийм энийг харин бид нар эрчимжүүлийн шувуу ажиллагааны хүрээнд гадаад харилцааны шугамар нэлийн эрчимтэй ажиллая гэдэг ийм чиглэлийг барьж байгаа. За хоёрдугаарт өмнө нь ер нь интерполын шугамар манад хүмүүсийг хүлээлгэж өгөөд л байгаа. Энийг бид нар одоо тэр болгоо энэ нөгөө яг одоо ирээгүй байгаа хүмүүсийн тухайд. Тийм. Өмнөний хүрээнд орнол хүссэн иргэдийг яаж хүсэлт юм бол эрсэн тусааны тухайн улстай юудын улсын төлөөр орнол хүссэн, орнол авсан гэдэг юм. Тийм яг одоогөр бол эдрээс энэ хүмүүсийн тухайд бол улс төрийн орнол авсан гэдгээ мэдэрч илэрхийлсэн зүйл бол алга. Тэр улсын одоо тэр дотоодынх нь хөрөлт төх томжрол зохицуулагдах харилцаа. За баярлалаа. Энэ хэмжээний өгөр өчүүлсэн. А? Цаад улсаас нь авчрах тухай ойлголт болсон. Гэхдээ тийм одоо гадаад улсын нутаг дэвсгэрт бид нар туслахаа ажиллагаа явуулах ямар ч боломжгүй. Ямар ч хэсэн нисэж авчирья л гэж байгаа. А авчрахад бид нар эрх зүйн талаар харилцан цуцлах гэрээтэй орнуудад жинхэнэ шүрдэж болно. Эрх зүйн талаар харилцан цуцлах гэрээгүй орнуудад бид нар одоо Интерполын болон авилгатай авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс орнуудын харилцан биеийнх нь хүлээх үүргийн үүрэнд хамтарч ажиллаж болно. За дээр нь энэ хүмүүстэй ярилцаж ойлголцож авчирч болно. За дээр нь бид нар юуны Интерполын шугамар хүмүүсээ авчирах харилцан ойлголцож авчирах энэ ажлуудыг зохион байгуулалаа гэж үзэж байна. Хоёрдугаарт энэ хүмүүсийн тухайд дийлэнх нь одоо гадаад паспортынх нь үйлчлэгийг төдгөлзүүлээд тухайн улс бүрийн хилийн байгууллагууд руу гадаад яамны шугамар удахгүй мидэгдэн энэ хүмүүс найс цааш хөдлөх боломжгүй болно. Энэ тохиолдолд нөгөө 30 оноод нэг улсаас гараад туг тойроод байдаг тэр үйлдэл нь зогсно. Тэгэхээр тэр хүмүүсийн хувьд албадан буцаах бас асуудлууд гарч ирнэ. Ийм ажлууд өмнө хийгдэг юм лий. Гэмтэгт холбогдсон хүмүүс орнол хүссэн тохиолдолд яах вэ? А тэрийг тухайн улс нь шийднэ. Тэгээд хэмжээний охир хүчрүүлсэн үйлчлэл нь тооцсон болов уу? Ер нь авилгатай тэмцэх газар мэдээлэл хийж байгаа шүү дээ. Авилгатай тэмцэх газар ийм мэдээллийг дэлгэрэнгүй авах хэрэгтэй. А би үл яг энэ шувуу ажиллагааны үрээнд хууль зүйл дотоод хэргийн сайд, гадаад харилцааны сайд хоёр эдгээр улсуудаас энэ хүмүүсийг авчрах тал дээр дипломат харилцааны шугамар эрх зүйн талаар харилцан туслах гэрээний дагуу ямар үйлдэл хийж болох вэ? Тэр хүрээнд бид нар үйлдэлүүдийг хийнэ. Тэгээ би тэр сүүлд онцолж хэллээ шүү дээ. Энэ хүмүүс бидний авч байгаа мэдээлэлээр нэг улсад нэг харилцан визгүй зочдөг орнуудад шилжүүлэлт байгаа зүүнд Ази орнуудад байгаа хүмүүсийн тухайд 30 оноод гарч иж нэг улс руугаа туг торчоод буцаад 30 оноогоо сунгаад байгаа мэдээлүүдийг авсан. Энэ тохиолдолд одоо паспортыг нь хүчингүй болгосон тохиолдолд тэр хүмүүсийн тохиол нөгөө 30 оноогоо цаашаа хил гарах боломжгүй болно. Энэ тохиолдолд тухайн улсад хууль тусаар оршин сууж байгаа тохиолдолд эргүүл авчрах боломжийн хувьд одоо илүү байгаа. Тий.